компани аж ахуйн нэгжүүд хаалгаа барьж зарим нь эдийн засгийн хямралыг давахын тулд ажилчдаа цомогтгох маягаар ажиллаж байна. Харин үүний эсрэг түлхүүр ажилчдаа авч үлдэх нь бизнесийн нууцаа хамгаалах, чадварлаг хүний нөөцөө хадгалах нь компани том амжилт гэдгийг хэлж байгаа юм. Гадаад орчин дээр ч гэсэн дандаа мөв мэдээ, дандаа негативний сөрөг мэдээ, дотоод компанид ирэхээр бас одоо цамхтгах нь барина гэсэн ийм мөв мэдээтэй үед хүмүүс ер нь асар их тийм стресстэйгээр ажилладаг. Тэгээ ийм үед яах нь компани захирал өөрөө компанийхаа ажиллагсдыг илүү одоо мотивацчул, сэтэлжүүлж тийм ээ. Илүү нөгөө компанийхаа зөв соёлыг одоо зөвөр нь авч үлдэхин төлөө маш их тийм чармааж ажиллах хэрэгтэй болоод гэж харагддээ шүү дээ. Компаниуд өсөлттэй ажиллахын тулд юу хийх ёстой вэ? Хямралын үед ашиг багатай, ирээдүйн муутай зарим бизнесээ орхих, авлага баргадуулах ажлаа чангатгах, зах зээлийн тогтмол судалгааг явуулж хэвших, бит болоод бит бус хөрөнгөө сайтар хамгаалан үлдэх түлхүүр ажилчтай авч үлдэхийг зөвлөж байгаа юм. Тэгээ одоо яг одоо бас үл хөдлөх хөрөнгийн зах зээл дээр тааламжтай үе гэдэг шиг хөдөлмөрийн зах зээл дээр ч гэсэн тааламжтай үе байж байгаа. Тэгээ харьцангуй одоо өмнө нь 3-4 жилийн өмнө маш өндөр үнэтэй байсан одоо юу гэдэг IT-ийн мэрэгчлэнүүд байдаг юм уу, хүний нөөцийн мэрэгчлэгтэн байдаг юм уу, маркетингийн менежер байдаг юм уу, энэ нөхдүүд маш өндөр цалин одоо нэгтгэв байсан шүү дээ. Тэгвэл одоо бол харьцангуй яаж вэ? Энэ хямралтай болсон үед цамхтгал асар их явагдсан. Олон томоохон компаниуд нэлээд хэдэн зуугаар тоологдох цамхтлууд хийсэн учраас хөдөлмөрийн зах зээл дээр хөдөлмөрийн зах зээлээс илүү ур чадвартай ажилтан авахд илүү тааламжтай үе болсон байж байгаа. Эдийн засгийн хямралд сайн талч мөн байдаг. Үүнээс нэрлэхэд хямралын үед өрсөлдөөний явцад чанартай тоглогчид тэсч үлддэг байна. Мөн удирдагчид өөрийгөө хөгжүүлэх боломж илүү гардаг. Маш олон төрлийн бүтээгдэхүүний үнэ буурч хямдралыг зарладаг. Хямралын дараагаар ажилчид болоод компани эрсдэл тулгархад хэрхэн ажиллах тухай мэддэг болсон, илүү өөдрөгөр аливаа асуудалд хандаж сурдаг байна.